Guys, TJ Benz. Тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ Surgeon Simulator тоглоомоо өргөжлүүлэн тоглох болно. За тэгээд ямар ч гэсэн өмнөх эпизодуудаас анзаарах юм бол ингээд эпизод явах болгон тоглоомоо нь улам хэцүү, даалгавар нь улам хатаа болоод байгаа. Хамгийн сүүлд жишээ нь Cobra-гийн эпизод дээр болохоор бид нар 3-3 хүн эмчилсэн. Өнөөдөр бид 4-ийг эмчлэхийг үгүйсэхгүй. Тэгээд өнөөдрийн даалгавар ямар ч гэсэн сонирхолтой байна гэж найдаж байна. Тийм учраас өнөөдрийнхөө сонирхолтой нэг нь Surgeon Simulator тоглоом руугаа орцгоё. Заг тэгэхээр бид нар тоглоомд орсон байна. Тэгэхээр энэ бол мэдээж би ингрээр дүүрэн одонтай энэ бол би аа. Би бол ерөнхийдөө бол Үүшэ хутгаарч юм зүсдэг байсан юм уу? Үш мэднээр юм бэ нөө. Аа! Сэн хай дадлага юм жааш. Аа! Хотгаар бол зүсэн л дээ. Юм уншаа байж илаа л да. Юм уншаа байж юм уу хотгаар. Хотгаар юу зүсдэг вэ? Аа, хотгаар чи юм зүсэх зорилттой биш дутгач яваа. Аа, тийм. Эхлэх эхлэх. Наад нам аваад өгдөө. Наад нам аваад өгдөө. Аа, энийг үү. Аа, нэг нам аваа. Нэг тусгаач дээ. Оо, энд. Яах юм бэ? Туслаач. Тостач. Миний галуу гаргадаг. Ее, галууга. Жихэн эцэн биш тэй чи. Тийж алуу. Манжигийн үлгэр гүсрээдэг. За, тийжээс татъя. Йоо, тааж. Наач яста хот юм байна уу? За, харж. Харж заяа. За, ингээд харж гэнэ үү? Харж. Харж гэнэ үү? Харж. Харж гэнэ аа, харж. За таарч дээ. Биш ээлх таны оймс чи их дайжгүй байх. Нөө таны оймсны чи материал зангиад чи гэдлэх юм шүү дээ. Ааха. Эхлээ байх шүү дээ. Аа, болчих. Татаа татаа. Оо. Энэ бол тавшуур гүчиний хэвэл таа. Тэг гараа сайн алдах хэрэгтэй. Ачигч жагшуулт гобрак. Энэ агтахгүй байна. Энийг март. Би ямар яа нэр энэ хоёртай ингээд. Өнөө бүтгээр очка. Оо. Би хуцаа тайлчаад нэр ий за. Чи хоолороо тоглож болохгүй шүү дээ. Хуцаа тайлцлаа. А за ёо тигэж шитэр. Оо би арьстай гам тайлч байж. Эх та талаан дээр нөгөө юугаа өмсдөө. За чи би өөр өмсдөө. Ой. Аа, ДЖ. Би чи атан ингээд ингээд бүр яг. Оо. Махач гисэн тайлцлаа. Өч өнөөдөр хэдүүлээ ингэж ажиллая. За. Аа, наадгач чи нөө арьсаа махаа өмсөх юм уу? Тийм, махаа өмтөх юм бол бид нэг өвчтөнтэйгээ илүү тийгс сэтгэл санаа, биеийн хөвд илүү ойрхон аа, юу гэсэн чиг юу ч яриад та. Бүр махцсаар илүү ойрхон бах нь. Тийм, махцсаар илүү ойрхон. Тэгээд бид нараас тий. Тийч чи бобби хамаахан уу? Одоо бид нар ингэж ингэж дээлнах хэлнах зогсчих. Одоо харж одоо ингэнгүүтээ ингэж. За. За, энэ бол уу шиг. Одоо бид нар энэ чинь тасдах болно. Энэ бол толгой. Нүгт гөрөөдсэн тий. Окош. Тийч. Нэштэш. Уяач. За ёо. Уушиг энд байдаг. Уушиг. За уушиг энд байдаг тийч. Уушиг энд. За арай. Уушиг энд. За өнөөдрийн битрийн даалгавар болохоор Escape from the Depths. Бичний бөөри чи илж үзээд хөө. Бичний хувц надад таалагдчихсан шүү залуусаа. Биш бөөри чи барь үзчихв юм. Биш юм бөөр барих вэ? Би чиний зүрхэнд илүү ойрхон байна. Би барьж гин угаасаа. Натайлнах.
За тэгэхээр гурван даалгавар маань болохоор өш 1100 хүн л цус алдах юм биш үү guys. За. За. Уу, энэ үү? Энэ яг сэрх юу? Энэ яг юу вэ? За, let's go. Энэ бол нэг гоё юм байт. Юу вэ? Хоёр бас авчи. Та хоёр нэр өнө бүтэхгүй. Цаашаа. За, за явлаа. Бүтэ. Бай. Цаашаа бай. Энэ дотор явж байгаа дам цангаад үү? Чичиг өрн галуу байхгүй юм. Ондаг асах нэ. Минь. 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 Ачла ачла. Сагасгүй би. Дайвла. Бичинг ингээд аа. Сагны ярахт. Бодлоо. Юу хинэ? За, let's go. Өнөөдрийн бобиг бол бид нэр ер нь бол цас маш баг алдуулах ёстой байна. За, тэгэхээр сэптэмбер. За, эндээс тэгэхээр юу ч уншигдахгүй байна. Наачиг олох юм шиг байна. Наачи хөө эгөө юм. АБХ квадрат. За, консерв. Бид энэ гурвалжингийн үнцгийг олох юм байна. Үгүй ээ, наачи хараад байгаа юм байна. Энэ араач эмчийн бичиг өгөөс тээ та нар Монголд ингээд эмчид үзүүлэнгүү та нар дэмчиж өгдөг үстэ яг энэ төр бичлэг бичсэн бохоо. Тэгээ тэднийг аптекийн эмч аптекийн эмчлэр амар ойлгохгүй. Нэр ээ. Аа, энэ юм уу гэснээ. Энэ чи дугаа чи ой. Бид тэр юм яаж чинь. Дугаалаа нас. Оо, за за ойлгомжтой хөөе. Өөр амар. За. Йохо. Йо. Бид тэр ерөөс 11 юм. А? Оо, энэ нэг боллоо хөө, энэ юу вэ? Бид дарлаа шүү. Маа. За, маа папи. Оо, амархан ердөө баруун гар. Энд ихтэй зөвхөн эхэлнэ нөхө. Энэ баруун гар папи. За, бич иши явал юу вэ? Ямар амар харах юм бэ? Үиш юуч байхгүй юм бэ, guys? А бид нарт гарч идэх байхгүй те. Энэ одоо хаан хинлэг юм хөө. Энийг онгойлгоч чи. Бидтэг те. Энд юу байна? Би харддаг бай. Оо. Ай те. Ямар ч гэсэн ийшээ болоод юу хийрээд дээшээгээ явах нь л те. Шүүц хийх юм байна. Цаг гэлцэг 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 гэлцэг. За, гарын дасч. Гэлцүүл чи. Оо, бид нарт ерөөсөө энд нэг ганц цус байна. Наадад чинь бас цус. Where is цус тогтогч? Цус тогтогч байхгүй мó? Бич энд бол нэг юу байна заяо? Бич. Гар. Ахын тулд энд нэг юм ара энд нэг нөгөө дардаг төвчлөр мал уцсгүй болсон биш гэйс үе. Энэ арч энэ. Тэм байна. Энийг салгах юм болов уу? Э. А эрэц хотлаа юм байна. Наа чи опсай нөөй. Оо, энд төс цус тогтогч. Хана энэ. Энд дэ. Оо, олчих шүү. За, наа чи хэрэгтэй. Маанда. Кобра чи нэг авчих. Оо, наач хэрэгтэй. Тэгээ бид нар баруун гараа ихлэд авахын тулд энэ чээс ингээд юу хэрэгтэй байхгүй фьюз. Харьтай юм байна. Тэгээ баруун гараа авлаач гэсэн бид нарт авах хэрэгсэл байхгүй юм шээ. Хөрөө чадлаг, ямар ч чадлаг би нэг авахд харж байна. Аль бас. Халуун яадаг юм. Үй, нэрээ энэ яад юм бол. За, мэдчихвэ. Үй, бич энэ юу вэ? Ба энэ ойлгомжтой нэг чадлага. Харин энэ би ер нь за уучлаарай л. За балаараа чи одоо ингэхгүй шүү. Нэг дэмч болчихо. За чинь юм байхгүй байгаа юм уу тий? Бүүстлэх үү? Бид нар нэг юм дутуу шалгаад байна да. Бид энд нэг фьюзны оронд энд нэг юм нөгөө юу хийж үтсэн юм? Хөөе. Тэлхүр. Хехе. Яах гэж юм наа чи. Яалтчихэл Монгол. Иш орох уу? Иш орж байна уу? Орж байна уу? Би орох уу? Байна уу? 1 2 1 2. Яалтчихэл дадлах их юм байна л та. 2000 years later. Бич тэгээд одоо яах вэ? Тэг гарын шууд тасцлах юм уу? Шууд татчих юм уу би? За, бач би цус тогтоож ханаасаа энэ. За, би барьж. Бич хөрөө мөрөөний юм юу ч байхгүй те тэгээд. Одоо шууд хүчээр үтсэн үү те. За, би ч таслан л та. Бич тас гэдэг юм. За. Хэлнэх, хэлнэ үү? За, билээ. За, шуу шахаа та. Шуу шах. Шах. За, найс. За, сканер дээр уншилтаа баруу. За, 110 цаса бас гайгүй. Буруугаар нь очиж. Бодлаа. Э? 100-аар. Йоо. Оо, хажуу өнгөрсөж чи гараад ирлээ бай. Оо, болчих шүү. Хөөе, гараа наваарай. За, шууд. Оо, болчих штеп.
За окей. Ар. Ар. Ич ан. Яй. Оо ингээл болчихсон юм шүү. Оо, фьюз дэрэш юм уу надад л шүү дээ. Мэт ичээ. Мэт ичээ. Шин юу алга таш. Мэт ичээ. Би сая гарын дасдаж, би сая гарын салцсан. Байцан. Байцан. Ингээд дууссан уу? Бид нар ялцсан уу? За тэгээд өнөөдөр юм шигтэй хамт тес үүдэх та бүхэндээ баярлалаа. Дараагийн бичлэгээр хэлээ. Кавра гейм ажиллах юм бичлэгээр. Дараагийн бичлэгээр хэлээ. Фьюз хийх зурх болно. За. Амжи суулгах шүү. Аа. Аа, бид тээр нэг нэг юм аваад ирлээ бас нэг. Хой хой хой, бэч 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 бэч. Йой, гар ёй. Хой. Асаа индис онц биш үү? Бөмбөг бөмбөг гэдэг чинь бөөрөнг гişүүтэй найз удаа. Би бөмбөгийг авч явна. За го. Аа. Яарэ, яарэ манай хаяарэ, яарэ. Хой. Хой. Би юм засчихдээ. Хой, гаргачихсан. Хөөй, ойлгосоо. Төө! Оо, яа гачлаа. Яа, нэр өннөн бүтгэхгүй хоёр дадлага аюутан та би нэрээ. За, бит хоёрыг хаяад явлаа шүү цаашаа. Зөөрөөш дадлага. Оо, хонгил эзрэл. Дадлага аюутан, дадлага аюутны гайхна. Йоо, юу вэ? Хөө, юу вэ нар та ой? Тэр цаан, тэр цаан тэнд нэг өрөө байна. Яваач. За, бэж би тоглоомтой. Яг, яг чи хотын ч жолооч юм. Яа. Хайр чи, яг бүр нэг Би ч маш сайн. Ваа. Капа гэлсэн. Оо, син тийч. Тийч яад, яад. Би энийг яад гэсэн зүв үү? Зүв байх уу? Оо. Воо. Зэрэг алдсан. Оо, дараагийн. Оо, галуу, галуу, галуу кобра. Галуу ч нэвэн кобра. Одоо олох гэж. Тэгвэл бид нар тэнд энд тэрэд ирээд яах юмстай бол. Зааж харъя та. А, зааж би тэгм. За, ой, ойтон, хоёр ойтон тийш суу би энд илтгэл тавих чинь. Чи цааш яа суу да. Суу. За. За, тэгэхээр ойтнууда. Та хоёр төгслөө одооноос имж таа байж таа. Йоо, би согцлоо. Йоо. Йоо. Йоо, за эрэ. Йоо. Йоо, клип, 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 ёо. Учаа дэж хийсэн бол чамаг алах байсан юм шиг байна. Йоо, энэ тим аим шиг гэдэг. Ой, хоёр. Ой, дадлага, дадлага, дадлага. Таиш нэг юм бай. За. Баруу. Баруу. Баруу урсалаад агаж яваад. Ашмарах. Маа. Йоо. Оо, next pop ёо. Next та алхах юм тавлаа. Скан байхгүй байна. Энд 9 шиг шүү дээ. Бачаад скан байхгүй. Энэ арт энийг гээш эргүүл гинөө. Эргүүлдэг юу болох нь вэ? Хэрэгж байна. Оо энэ явах юм шүү. Тийм биш дээ. Явчих шít. Бишээ хайлах бишээ буруу харгаар үзээд энэ. Бэж бэж бэж. Бишээ. Бэж энэ ягаад ирэхгүй юм бол. Бэж энийг эргүүл эргүүлэх бол үнэхээр тийм Ийц асуудал бол биш байсан юм байна. Бажаа. А хөдлөөд тийш дуулна хоёо. Оо, та би энийг эргүүлээ. Тий ч энийг ардаа наач шүү. Оо, ноо. А за. Тэгж би энийг эргүүлчихсэн, эргүүлчихсэн. Энд чи ингэж л эргүүлэх юм байна шүү. На тэнгууд энд толгой авах юм байна. За чара. Оо, болж шүү, болж шүү. Ий! Толгой. Оо. Тэр нь эргэжлээ шүү. Оо, би дөө. Ганцаар болоонаас. Наата эргүүлэр хандаа. Ой, эргэсэн үү? Яхууд болох аа. Хөө та хоёр бобигийн толгойг унгаад ирж байгаа юм уу? Ма. Ма. Өнөрлөх үү? Эхи. Бэч, бэч, битиш. Оо, яхууд. Оо, тэнц за за зүү газар та шидчих. За, копра дахиад хөдөлгөр хандаа. Ийшээ гарах хэрэгтэй байна. Тийшээ гараад би тэр баруун арам. Алий хөдлөх юм бэ? Та намайг унгаагаа ичлээ. За, та хоёр наанаас нэг нэг гарын авчих. Энд даар нэг юм байна. Хөө, нууц өрөө, нууц өрөө, нууц өрөө, нууц өрөө гэсэн. What? Нууц хороо. Нууц. Оо, энэ дотор бамбарууш байна. Гэтэ би бамбарууш хараад яга баярлаад байгаа юм бол. Пий. Оо, мах, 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 мах. Укри мах ой. Укри мах. Хо. Укри мах. На мах, махаа шарчих би. Оо, миний пий нүд эсч. Оо, наата ч уугаад махаа шараад идэ. Оо, бид нар нэр юу тоглож байгаа вэ? Бид нар имчтэн ч. Таашаа, таашаа чи явсан юм байна шүү дээ. Мен махыг авчих, махыг авчих, махыг авчих. Оо, арасо, арасо, арасо.
Кимчи. Оо. Оо, сканер. Оо, сканер болчих шүү, болчих шүү, болчих шүү. Оо, янз янз. Оо, хөрөө. Оо. Оо, чигшгэ. Тэр доогороо ушаал хэрэггүйсэн шүү дээ. Энэ энэ аалах ч онгоодох өгөөг ин бидгээ. Юу ээ. Наа аалах ч онгоодох лээс юм шүү дээ. Арай, тийч бүр арай. За. За, дасты, дасты. Ял лах нааш. Би дасты. За, хоёр толгой, хоёр гар. Бид цолиороо чиг 1 секунд хоёр толгой хаа нарсан. А за байж. Ой, би их юм чи яах вэ шүү. За. Энд чи ямар гар ирлээ? За, дасчихо. За, баруун гар. Онгод орчих шүү. Дастлаа. Тас тас. За, тэгэхэр хөөе. Дастлаа шүү. Байж л дастөө, тас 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 тас. Цогтогч мөхцөгч баяр. Хурдл. За, баярсаа. За, дастал тасалгааны үйл ажиллагаа эхэллээ. Дасарсаа. За. Гарыг бол таснаа да. Бэч та. Натаны цус хиндэг нэг юм байх. What the fuck? Ей. За үзэгч та бүхэн юу ч хараагүй. Яг одоо энэ ардж байгаа амиг март хэрэгтэй. Капра бэлдээр дасслаа. Би юу гэж байгаа мэдэхгүй байна. Энэ чинь what the fuck хэлнэх. Яа. Дасраач тээ. Аа. Йоо. Оо бүр За хохи шүү байла. Буруу. Буруу юм явал. Би зүгээр турш үзмээр санагдсан юм а. За let's go. За гуслаа. 3 4 5 6 7 8 9 10 1 2 3 4 дасраарэ дурак минь. Үгүй дасрахгүй штэ энийг юм чи. Мөш сая энэ толгоо нь яаж явж байгаад ороод ирвээ. Оо fuck а энэ. Оо энэ. Оо ye. Ye. Нэрийг толгоо нь тасарчлаа бай. Оо энэ яадаг юм уу? Тасрахгүй шүү дээ энийг дурак. Хамраасан цус содраад байна. Йоо ёо. Эле одоо энэ гар нь барьж та. Гомер. Энд чи жокс. За, гарын. Гарын, гарын, гарын. Бае. Отур, отур. За, тас. За, имчлэрээ. Окей. Окей. За, хоёр гарын. Окей. Янзе. Нөгөө гарын. Энэ айл гарын. 100 гарын, 100 гарын асна. Наа чи 100 гарын. Тийм байж байгаа 100 гар. 100 уу? Аль ор? Аль ороч тээ. Нөөрх нь гараар үүрэн жоох аа. Ховл олооч ээ. Вэж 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 би харин нүх алхтай амир мөө. Йой ца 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 ца. Хай. Дүүе. Дахиад фьюз үү. За бодлоо дийшэж явах байх. Энэ хаа нэх юм? Тий ч хайр. Бид нар энэс орж ирсэн юм шүү дээ. Тинэ фьюзмэс хийдэг юм бэ нү? Хараал байна. Энэ ч төгжтэй хаалга байна. Ийшээгээ за буцаад явъя л да. Оо энд байна штэ тэнэг үдэй. Хаан вэ? Оо тэгэ хийгээч тэнэгээ хоё. Хаан эсэ хаан тийж тэнэг тийж тэнэгээ ирээч тэнэгээ. Тэвтэн гоцч. Оо энийг тэнэг дуудаад байна хоё. Тэнэг дээр оо тэнэг юм бэ. Би наатаа ч бол мэдчихсэн. Зүгээр та нарыг олох нь үгүй л гэж. Ав. Ав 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 өвчтэй юм солиод юм. Хөөй, нэгэн дээр гуруулаа харин шүү. Дааша боо. Аа, ирсэн. Зүгтээд үлдсэн байдаг наас бай. Юу юм бэ, спайдер юм бай. Өчнөр бидний ус спайдер мэрэхтэй төстэй ч юм өнгөрөө. Магадгүй л тийм. За. Дахиад л гэж битгий хэлээрэй. Энд нэг товчш төй. Гарангуудын дэж юм шиг байна. Эхлээд гараа, эхлээд гараа. За царайлаг нь тийч очоод царайлаг нь давчих. За царайлаг нь. Хаварах уу? Хаварах уу? Гараа хураа гараа. Гараа хураа гараа. Тэгвэл гацаад байна. Гараа хоштолдорой. Гараа тат, гараа тат. Савраа. Савраа, савраа, савраа.
Яа, за донслоготой хэл. Йоо, йоо. Энд бас дарддаг юм байна хоёо. Ийш их нэг юм унах баха. Нэг юм унах юм байна. Даруулъя наа ч онгороо. Ой, юм баахан доош ундаг юм би юу. За, за унё. Нүгөтлж байгаа. Бачооч нүгөтлж байгаа. Бэтгэв. Энд чинь нэг өвчтөнгийн өрөөнд яадчихд ямар харгах юм бэ? Тоглоомын brightness нэгсэх боломж байна уу? Та нөгөөтлөр нундаа. Хаан буух нь. Ямар ямар харгах юм бэ? За. Хай. Хуй, хайч чуу таар сардруу. Би нүрэнээс очсон. Тэг хайчлын ундгаар нунсан чинь дуртай гэж шин. Аа. За, за. Энэ өвчтөнгийн өрөө юм байна. За, одоо мэдээж ишээ. Оо, дахиад байна. No way. За, одоо дотоод ирэхтэй. Энд чи одоо ирүүл юмгүй. Нөхөр юм уу хайшээ. Эс би тэр одоо тий сканер дахиад л авсаа. Хөө, энэ ажиллахгүй штт. Ийш орох юм байна. Йе. Оо. Эйл холдож та. Энэ онгохгүй байна уу? Хөө, тэр нэг нөхөр тэр чи нэг юм олчлоо. Хөө, цангараг анда бүслэе. Аа. Тэтэрэ. Байла. Точи. Аа за. Яхууд. За анда над юу авч сканер авчих. Энэ нөө манай модон хүн гин. Модон. Шин дээр нэг юм байна. I guess энэ баг бүх юм салгах халав. Оо, шин. Анда чи сая. Оо, ээлээ очил юм шиг. Халдаачтай. Оо. Ноцро болж. Ноцро байж нэг кабраг оруулахгүй энийг буцаага хаачих заяа. Хөй. Энд сүү байна. Сүүний үлдэр юм байна. Сүүний үлдэр дотор эмлэг. What the fuck? Төний өнөр шингэсэн. Ой, нэг ийш онгох юм шүү. Оо, болж шүү. Болж шүү. Энд дандаа юу ч болохгүй, дандаа мөс. Мөс. Швитринд трол хийдэг. Ийш орж ирчих яах гэсэн юм бол. Оо, бэ чөө. Нэрээ ийш орж ирж битрэг яах юм бол. Битрэг хорьж. Дээг өрнийг бүтээгдэхүүн явах юм шүү. Ой, дээрээс нөгөө нэг баахан ундаг юмнууд чинь ийш орж иж унах юм биш үү, айс ой. Аа, тэгэхээр бид энэ чинь стандарт юм шүү. За, та нарын нэг нь наа өлдчих. Би дэше гараа. Бай. За, бай. Тэгээ байби. Ой. Тэгээ байби үлтлээ. Окей. Мен дээрс нь талчих заяа. Анда. Ай. Анда. Бэно. Бэно. Тэр нэг юм л байгаад байгаа. Унгараа, унгараа. Ээ, анда. Ээ. Намайг хийж гарах хөдөлтэй байх гэж. Йоо! Бүгд унд юм шүү дээ. Ее. Капра болно. Би ч одоо алийг нь алийг жаах. Капра маа. What the fuck? Ой, нон дүн. Энэ ямар том бүтээн байгууламж вэ? За, тэгэхээр байна да. Хамгийн гол нь над дуракч яа гарч ирсэн. Наач нэг шар гэрэл нь асчихсан шүү дээ. Тэр нь асахгүй шүү дээ. Тэгэхээр нэг юм асах л хэрэгтэй байんだ хэвэл fuse мэс. Ааха. Тэгэхээр бол энд бол бүх юм байгаад алхаж байна. Хадаас нь. Хадаас жоо. А энд fuse хэрэгтэй биш guys. Тэгэхээр нэг fuse оо. Миний нүд fuse одоо ачлаа. Одоо энийгээ би ишин хийгээд. Энийгээ би ишин хийн. Ва, халдар. Одоо би энэ дээр шар. Тш. Данда. Нэг илэг, нэг зүрх. Нэг бүдүн гэдс. Шулуун гэдс юм. Том нь шүү, том цинкэрн цай. Ээлнах наш. Ээлнах наш. Ямаа очихгүй юм. За яах вэ? Цус тогтогч үрч. Копра аваад ирнэ. Хойлоо задлаа. Бичтэй авчирна гэжтэй хүүрээ тараач энэ да. Авчираарэ ой. Копра ятач бас өөрөө ирээрээ. Гайгүй өгшөө. За копра гайгүй хоо. За. За би билээ. За. Гэт. За ясуул хав гайгүй.
хамын гол нь би нөгөө дотоод эргэнтэнтэй нэвт гоцруудэл гэж яад байл та. Окей. Хамгийн лайт эргэнтэн нь бол аа за ингээд одоо энэ дэдлийн үеийн хариуны дэд хариуны дэд хэсэг аа та зэнийч баг аадах хэрэггүй дээ. Эл одоо нэг нэг юу гинэ? Юу юу ачна гинэ? Бүлэг зүрх бүдүүн гэж. Бүдүүн юм уу? Шулуун юм уу? Бүдүүн шулуун юм уу? Ямар өнгөтэй вэ? Цинкрэн. За. За. Тэгэл хийчих. За би яг энэ ширээн дээр хөрөөний ажилт тавлаа. Би ч бас заналтай татчих шүү. Энэ зүрх энэ дурак ч одоо хамаг дотоод хэрэгтэй наваадах чинь гарны хөдлөд үүдэг ямар дотоод дурак вэ? Одоо энэ цэсэлдэ цэсэлдэ. Эсвэл зүрхнээс нь барьчих л да. Зүрхий чинь би. Оо шара шал буруу юм татаач л. За явах явах. Маа. За. За. Копа. Йоо ямар юу гарахтай би хамаг юм байхгүй. Миний анда. Айлах. За юу авчирсан? Зүрх. За би очоод бүдүнг заллаа дэрэй. А чи бүдүнг заад ирсэн шүү дээ. Одоо илэг хэрэгтэй байна. Илэг зүрх. Зүрх байхо. За тэгээ. Би шилэг наац. Чи илэг авсан юм аа да. Мэдгүй би яг юу барьж аваад байгаагаач мэдх юм аа. Нийл ихтэй замаар мөн байна мөн байна мөн байна. За за би зүрхийг хий заяо. Та хоёр нөгөө хоёр нийл. Яг зэрэг хийшөө заяо. Газар унгаач ба. Унгаа үл фу фу гэж байгаа да. Оо чи ой харин газар. Оо. Ширээтэн авчлаа. Тэ илэг авчдахгүй илгийн гар юм чи нэр. За за 1 2 3 и. Боб ясаар хчлээ байна оо. Боб. Боб. Йоо, бас л уртхан даалгавар байлаа шүү. Biscuits for everyone гэсэн чинь. Яагаад энэ? Баярлаад тахчих. Оо, за баярлаа да. Оо. Оо. Намаа карта. Аа. За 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 ямар ч гэсэн бид нэр бүх одын авч чадаагүй ч гэсэн даалгараа бол биелүүлж чадлаа. Тэгээд ямарсан 3 боб байсан сая. 3 боб те. Тэ. 3 3 янцлаагүй бид нэр эдгээсэн. 3 бобыг бол эдгээс чадлаа. За тэгээд бид нэр даалгараа гүцээчээд гүцээгээч хахтай. 3 бобыг цааш нь харууллаагүй. Нааш нь харуулсан. Тэгээд ямарсан өнөөдрийнхөө бичлэг гинт хүрээд өндөрлөө. Тийм байсан юм уу? Хүшээ манайха сүхэрч юм тавьчдээ юм байна штэ манайха байна уу? Нээлэг энд нэг юм сураа. Капра. Чи бол өөрийгөө Spider-Man гэж андуурхаа бойлох хэрэгтэй тийм учраас зааж гээ. Ингиж хагаад. No no no. Yes yes yes. Тийч тийч. Тэрийг ара тэнэг хүн. Энэ ара манах энэ ара тэнэг хүн. Тоо яг ингэж байгаа ингэж дээ. Гараа ингэж ингэж дээ. За одоо тэгтээ. Яа. Комплект эмри юу байрлаа гэдэг. За бичлэгийг дуусгах. Тэгээд өнөөдөр бичлэгийг дуусгах үүднэ гэдэгт итгэлтэй байна. Тэгээд бичлэг таалсан бол лайк давчих дараарай. Манай хоёрын YouTube-ийн линк ин description-д байгаа эсвэл title-ны нэрэн дээр нь дарахад өөртөөх нь YouTube channel руу ороод subscribe дарах боломжтой байгаа шүү. Цаг тэгээ миний channel-аа subscribe хараахан дарж амжааг бол яг одоо subscribe авчиг дараад тааж хүлэн өгдөг конхиг дарснаар миний дараа чимчлэг болон stream цаг адлахгүй notification хэлбэрээр очих болно. Цаг нэг тиймэрхүү байна. Тэгээ дараа чахан сонирхолтой бичлэгээр уулзцай. TJ байла. Peace out.